Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын ерөнхий сайдын 2021 оны 2 дугаар сарын 9-ний өдрийн 45 дугаар захирамжаар оюутлын ордын ашиглалтанд Монгол улсын эрх ашигийг хангуулах тухай Монгол улсын их хурлын 2019 оны 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах оюутлын төслийн гадны хөрөнгө оруулагч нартай хилцээр ийх төслийг тохирох эцэлсэн хувилбарыг Засгийн газрын хуралдаан танилцуулах үүрэг бүхий ажлын эсхийг шинчлэн байгуулсан бөгөөд ажлын эсхийг хууль зүйн дотоод хэргийн сайдаар ахлуулсан. Тус ажлын эсхийн бүрэлдэхүүн зөвшөлдснөөр улсын хурлын гишүүн Б. Батэрдэн, Болорчлон, С. Ганбаатар, Ж. Ганбаатар, Даваа Сүрэн, Дор Чанд, Тэмүүлэн, Цогтгэрл, Монгол улсын ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга шижир холбогдох засгийн газрын гишүүд албан тушаалтнууд оролцож ажиллаж байна. Ажлын эсэхт дэмжлэг үзүүлэх үүрэг бүхий ажлын дэд эсхийг хууль зүйн дотоод хэргийн сайдын тушаалаар байгуулж ажиллах өдөр тутмыг баталсан. Тус ажлын дэд эсэх нь санхүүгийн асуудал хариуцсан, хуулийн асуудал хариуцсан, дэд бүтц техникийн хамтарсан хэсгүүдэд хуваагдж байгаа бөгөөд хэсэг тус бүрдээ өдөр тутмын дагуу хариуцсан асуудлаар санал дүгнэлтэд босруулж байна. Ажлын эсэх шинжлэн байгуулагдсанаас хойш хугацаанд нийт 6 удаа хуралдаж оюутлын төслийн талаар мэдээллийн зөрүүг арилгах нэгцэн ойлголттой болж Монгол улсын эрх ашигийг хангуулах зорилгоор холбогдох байгууллагуудаас албан ёсны мэдээллийг ажлын эсхийн гишүүдэд танилцуулсан. Тухайлбал оюутлын төслийн эрчим хүчний хангамжийн асуудлын талаарх эрчим хүчний яамны танилцуулга, оюутлын төслийн явц байдал, түүнд холбогдох гэрээний хэрэгжилт, төслийн санхүүжилт, Монгол улсад өгөх өгөөж, төслийн геолог уул уурхайн явц байдал, ашиглалтын тусгай зөвшөөрөл бүхий талбайн талаарх эрдэнэс оюутлын хязгаарлагдмал хариуцлагатай компани танилцуулга, оюутлын төслийн хөрөнгө оруулалтын болон бусад гэрээний талаарх улсын хурлын гишүүн Тэмүүлэнгийн танилцуулга, оюутлын хязгаарлагдмал хариуцлагатай компанид хийсэн татварын хяналт шалгалтын талаарх татварын ерөнхий газрын танилцуулга, оюутлын бүлэг ордоос олборлон борлуулж байгаа баяжмалд агуулагдж буй дагалдах элементийн асуудлаарх мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын танилцуулга, оюутлын төслийн байгаль орчны үнэлгээ, байгаль орчны менежментийн төлөвлөгөө, төслийн усны их үүсвэр, ус ашиглалтын талаарх байгаль орчин аялал жуулчлалын яамны танилцуулга, таван толгой дулааны цахилгаан станцын ус хангамжийн талаарх эрчим хүчний яамны танилцуулга, оюутлын хязгаарлагдмал хариуцлагатай компани бүтээгдэхүүнийг экспортод гаргахад гайлын хяналт тавих асуудлаар гайлын ерөнхий газрын танилцуулга, оюутлын хязгаарлагдмал хариуцлагатай компани бүтээгдэхүүн ашигмалтмын нөөц ашигласны төлбөр тооцож төлөх асуудлаар татварын ерөнхий газрын танилцуулгуудыг тус тус хийсэн. Ажлын эсхийн гишүүд 2021 оны 3 дугаар сарын 5-аас 6-ны өдрүүдэд Өмнөгов аймгийн Ханбог цуманд Рио Тинто оюутлын компани гүйцэтгэх удирдлагуудтай бичлэн болон цахим уулзалтуудыг хийж далдуурхан бүтээн байгуулалтын талаар мэдээллүүдийг авсан. Мөн оюутлын төслийн далдуурхан бүтээн байгуулалтын ажил баяжуулах үйлдвэр бусад үйл ажиллагаатай бичлэн танилцсан. Түүнчлэн ажлын хэсэгт шаардлагатай чиглэлээр мэрэгжил арга зүйн тусалцаа дэмжлэг үзүүлэх хүрээнд их тологийн санаачлагаар байгуулагдсан Европын холбооны санхүүжилттэй Конекс ажлын албатай хамтран ажиллаж Америкийн нэгдсэн улсын Аким Гамп фирмаас хууль зүйн зөвлөгөө үйлчилгээ, Герман улсын Фихтнер компаниас геотехник усны асуудлаар зөвлөгөө үйлчилгээ авахар одоо тохиролцсон ажиллаж байна. За санхүүгийн зөвлөгөө үйлчилгээг дэлхийд нэр хүндтэй хөрөнгө оруулалтын банкудаас авахар асуудлыг судалж ойрын хугацаанд гэрээ байгуулахар ажиллаж байна. За ажлын эсхийн зүгээс зөвлөх компаниуд ажиллахдаа Рио Тинто компанитай аливаа ашиг сонирхлын зөрчилгүй байх гэдэг үндсэн шаардлагыг тавин ажиллаж байгаа болно. Ажлын эсхийн ахлагч оюутлын төслийн гадаадын хөрөнгө оруулагч тал болох Рио Тинто компани төлөөлөлтөд цахимаар уулзалтыг хийсэн. Рио Тинто компани Зис Группийн гүйцэтгэх захирал бол тэргүүт төлөөлөл засгийн газрын ажлын эсхтэй яриа хэлэлцээ хийх зорилгоор Монгол улсад ирээд байгаа бөгөөд уулзалт товлох хүсэлтийг бид хүлээн аваад байна. Монгол улсын их хурлын 2019 оны 92 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх Рио Тинто компани төлөөлөлт яриа хэлэлцээг эхлүүлэх бэлтгэл ажлыг
Ханх зорилгоор оюутгын төслөөс Монгол улсад ирэх үүргөөжийг нэмэгдүүлэх, оюутгын төсөлтөй холбогдуулан байгуулсан гэрээнүүдийг сайжруулах чиглэлээр ажлын эсхийн гишүүдээс албан ёсоор ирүүлсэн саналыг нэгтгэсэн. Ажлын эсхийн гишүүдээс ирүүлсэн саналыг нэгтгэсний үндсэндээр оюутгын төслийн гадаадын хөрөнгө оруулагчтай яриа хэлцээр хийх, гэрээ байгуулахад мөрдөх ажлын эсхийн өдөрдөмжийн төслийг засгийн газрын хуралдаанаар хилцүүлгээр урьдчилсан байдлаар боловсруулсныг хилцэж санал солилцсон болно. Гэтэл энэхүү ажлын эсхийн хуралдааны үеэр ажлын эсхийн зарим гишүүд зарчмын өөр суурьтай байгааг бас илэрхийлсэн. Ажлын эсхийн гишүүдийн олонх яриа хэлцээг хөрөнгө оруулагч талтай төлөөлөлтөд эхлүүлж Монгол Улсын Их Хурлын 2019 оны 92 дугаар тогтоолыг дараах үе шаттайгаар хэрэгжүүлэх байр суурийг илэрхийлээд байна. Нэгдүгээрт Монгол Улсын Засгийн Газар Эрдэнэс Оюутгын Хязгаарлагдмалт Хариуцлагатай компани болон Turkish Hill Resources компани THR Оюутгын компани Оюутгын Нидерланд BV Rio Tinto International Holdings компани Оюутгын Хязгаарлагдмалт Хариуцлагатай компани нарын хооронд 2015 оны 5 дугаар сарын 18-ны өдөр байгуулсан Оюутгын Далдуурхаан Бүтээн Байгуулалт Санхүүжилтийн Төлөвлөгөө болон Оюутгын Далдуурхаан Бүтээн Байгуулалт Санхүүжилтийн Нэмэлт Төлөвлөгөөг Монгол Улсын Холбогдох Хууль Тогтоомжийн дагуу хүчингү болгох. Хоёрдугаарт Оюутгын Хязгаарлагдмалт Хариуцлагатай компани татварын хяналт шалгалтын хүрээнд ногдуулсан нөхөн татвар алдан торгуулийг нэгмөр төлүүлж татварын актуудыг хүлээн зөвшөөрүүлэх татварын актад тусгагдсан асуудлаар дахиж маргаан үүсэхгүй аливаа маргаангүй нөхцөлд яриа хэлцээрийг үргэлжлүүлэх шаардлагыг тавих. Гуравдугаарт хөрөнгө оруулалтын гэрээ дахин тодтогч нэмэлт өөрчлөлт оруулсан хувь нийлүүлэгчийн гэрээ зэрэг оюутгын төсөлтөй холбогдуулж байгуулсан гэрээ хэлцлийн хэрэгжилтийг дүгнэж Монгол Улсад хүчин төгөлдөр мөрдөгдөж буй хууль тогтоомд Монгол Улсын эрх ашигт нийцүүлэн сайжруулахаар хилцээ хийхээр төлөвлөж байна. Түүнчлэн Монгол Улсын Их Хурлын 2021 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн 30 дугаар тогтоолоор оюутгын ордын ашиглалтанд Монгол Улсын эрх ашигийг хангуулах тухай Улсын Их Хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавих шаардлагатай бол санал дүгнэлт босруулж нэгдсэн хуралдаанд танилцуулах үүрэг бүхий төр хороо байгуулагдсан. Тус төр хорооноос 2021 оны 3 дугаар сарын 30-ны өдөр ажлын эсхийн ахлагчид нууцын зэрэгэлтэд хуралдааны тэмдэглэл хүргүүлэх тухай албан бичиг эргүүлсэн. Уг хуралдааны тэмдэглэл засгийн газрын ажлын эсхэгт 20 асуудлаар чиглэл өгсөн бөгөөд зарим чиглэл нь Их Хурлын 92 дугаар тогтоолтой зөрчилдөхгүй цаагуулгатай байгаа гэж үзэхээр байна. Оюутгын төслийн хувьд Далдуурхаан Бүтээн Байгуулалтын шийдвэрлэх үе шат ирээд байгаа бөгөөд хөрөнгө оруулагч талтай яриа хэлцээрийг үргэлжлүүлж эхлүүлж оюутгын төслийг Монгол Улсад үр ашигтай өгөөжтэй хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэх Монгол Улсын нийгэм эдийн засгийн өсөлт гадаадын хөрөнгө оруулагчдын орчинд эргээр нөлөөлөх чухал ачаалал бүгдэлтэй гэж ажлын эсхийн ахлагчийн зүгээс үзэж байна. Яриа хэлцээг бид нэгдмэл байр суурьтай эхлүүлснээр бодит үр дүнд хүрэх боломж нээгдэх юм а. Өнгөрсөн нэг сарын гарны хугацаанд оюутгын хязгаарлагдмал хариуцлагатай компани зүгээс 2018-20 оны тус тус гаргасан татварын актуудаар ногдуулсан 1 тэрбум 1 их найд 26 тэрбум төгрөгийн татварын үрийг Монгол Улсын төсөвт төвлөрүүлэн төлөөд байгаа гэдгийг бас энд хэлье. Монгол Улсын Их Хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын хэрэгжилтэд хяналт тавих чиг үүрэгтэй байгуулагдсан төр хорооноос гаргасан чиглэл нь Улсын Их Хурлын 92 дугаар тогтоолтой зөрчилдөхөр байгаа нь ойлгомжгүй байдалд хүргэж яриа хэлцээг нэгдмэл байр суурьтай эхлүүлэх боломжгүй нөхцөл байдал үүсгэхээр байгаа учраас уг асуудлыг Улсын Их Хурлаар нэгмөр шийдвэрлж засгийн газарт нэгдсэн байдлаар тодорхой чиглэл өгөхийг хүсье. Төр хорооноос ирүүлсэн нууц албан бичиг дурдсан асуудлыг нэгдсэн хуралдаан танилцуулах шаардлагатай бол хаалттай горимж шилжүүлэх саналтай байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. Ажлын хэсэг